Дэлгүүрийн зайлыг нэг удаа тэглэх тухай үндэсний аюулгүй байдлын зөвлөлт. Надас амир юм уу тайлх юм бэ нөө Монгол. Би бол Обама ерөнхийлөгчтэй их ойрхон ажилладаг ус. Одоо намайг юу яа? Монголын ерөнхийлөгч миний одоо фэврит ерөнхийлөгчгээд. Ороороороо ой. Энэ ямар өвчтэй. Ямар нэгэн зүйл дуруутад байсан юм бол байхгүй. Тэ. Уу гэж тэгээд байгаад исэн юм байхгүй шүү дээ. Ураараа Хүн гүлэгтэй хамгийн инкрэ хавцдаг шүү. Одоо энэ тавлын юм да. Одоо би чамд дахиад тавлна л гэж хэлчихэ тий. Бидний тооцож байгаа 400 орчим сая жуулчин ирэх хүчин чадал байна. Хамгаалт боомгаалтын холдцоо заа юу. Холд. Одоо ард хүмүүс маань намайг өөрийн хамгаалсан да. Хамгийн түрүүнд бүх удам жолооны эхэн дээр худаг тавь. Дараагийн удаа сонголт юм бол ирцээрээ номер нэгтэн байна. Одоо би чинь бас хөксрөө 50 орчих нь штэ. Тэгээ жоох ажил хийнэ. А би чи тэгэхэд нэг сургуультай тэтгэгэн байсараа төгсчихсэн байж байгаа штэ. Би чинь монтаж та. Хогийн 21 хоног 14 хоногт хангал. Ингээ та бүхэнтэй хамт байхын. Хамт уухын. Ям бодохгүй мүү? Ингээ болом уу? Самар төвөгдөх чөлөөт зах зээл гэж байхгүй гэж ойлгож байгаа. Миний бодлож байгаа бодлого шүү. Яг л бол би засгийн тэр хөссөн үсээгөө ажиллах хэрэгтэй шин. Яг дарга нар ирэхээр дагаал салгамаар бүгд. Тамхины цэглэлтээр там татчих утсан уу? Үтсэн. Гоё тий. Тий. Тэнд бүх юм болдог баг. Баян хонгор аймгийн малчтын зээлийн төлөлтөнд уян хатан хандах тусгайсан мөнгөний бодлого. Миний хаа болохгүй юм басна шүү дээ. Би хэлээ. Чамаа гэрээ зүйлээгүй. Миний бас чи ич гэж. 247 мянган хөдөө орон нутгаас эргэн таксины бизнес эрхэлчээ. Хотоос гараа. Тэдрийг бид л оруулахгүй байх хэрэгтэй шин ч удаа. 160 гэж сонсчихсон юм зү? 60 жилийн 160. Нөө 12 жилийн 60 гэж ярьдээ. Оо би ч зөвхөн 260 гэж ярьж байгаа. Мэргэжлийн үг хэллийг буруу зориултаар хэрэглээд ингээд хоорондоо ингээд марцгансан яриа хөөрэг олон нийтийн шүлжээнд тавьсан.